ата ачта ээжтэй тустай төр устай нэмэртэй төмний мандаа өдөрөө. Харин амьсгал нь хөрсөй гадаа талаа гадлах болтугай. Бүлэн дөрөөнд хөрсөй хөрс дэлхийг тойрог болтугай. Ижил олондоо хайрлагдаж ирээдүйн сайн сайхан үстэй тулаг түшиг хоёр хүүгээ баатар болохыг олон дүм биднээс нь онцлон ирүүлж байна. За ингээд та бүхнийг халуун алдаршдыг тулаг түшиг хоёр хүүдээ өгөө. Аа наашигаа суугаарэ. За энэ бэлэгт сайн өдөр. Бид өөрөө төрсөн гэж хүлцээ ирсэн. Ант нөхөд ахын дүүс ээж аав нартай өөрийн салгаж байгаа юм байна. Сайн. Болж хэсэг учраас нуу дэсрэг нэсник мэдээд яа. Сайн гэдэг хоёр талын ширээгээр юм ингээд хоёр талын соц юм шиг байна. Зүүн талаар дотор миний манайхаас үү. Болсон. Одоо найз бүхэд суусан байна. Заатер ихний юу? Харамчлын найз. Тий. Ихний одоо цангаатай тэр джентльмен залуу бол миний аав. Мэргэсэн гэдэг юм байна. Яа тэр ажилтны сууж байгаа гэр бүлийн хүн үү? Аа тэр манай аавын төсөн дүү Дэвагч. Тэр гэр бүлийн хүн юм. За тэр гурав хүндтэй зөвчөн бахнаас өрөгдөж ирсэн байгаа. Манай ээжийн дүүгийнх нь хоёр их хүү. А тэгээ мөн хамгийн баг дүүгийнх нь хүү Инхой гэдэг юм. Хоёр ихний бэлхэн баяр юм гэдэг байгаа. За энд миний багийн найзууд, дахны найзууд маань ирсэн байна. Өшин боё. Баяр цагаас. Хүн боё. Манай мөнхтөр гэр бүлийн одоо ясна ихдэн альж ирсэн байна. За нартаа хамт ажилладаг. Энэ бол Сэлэнгэс ирсэн байна. За баярлаж байгаа. Цол уу гал ирмээ зэрэг ажилладаг. Өвөтний ширээнээс танилцуулъя. Миний хатан байж байгаа инх тав. Тэгээд манай өвөө ирсэн байна. Өвөө ирсэн байна. За ингээд Маша тэр юу гэсэн нэрлүүд юм байдгүй болчихлоо. За тэгээд хоёр өгөхөө хоёр үди цааш дээр нь байна. Юу л сайн сайн үгүй бисээ. Аа ээж нь одоо явчудаас хоёр өгөхөн төлөө нэг сайн ээж сайн ажиллаж сайхан амьдрал боллоо гэдгээ та бүхнийхээ өмнө амлаж байна. Аа болсон хойноо л одоо ер нь амьдралыг тань чи өөрөө бас одоо аа болсон ичи аавынхаа ачиг юм маш сайн ойлгодог гэж нэг үгэд юм байлээ. Тэгээд одоо хоёр хүүхдийн болон одоо цаашлаад гар хүүхдүүдийн төлөө сайн ажилланаа гэдээ одоо сая одоо ам хүч өглөө. Тэгээд та хоёрынхоо гэр бүлд бас аз жаргал сайн сайхан бүхний үсэн ерөөё. Thank you.
гүүгүүчгээд гуугаа тахтан нуугаад гүүгээд гэртээ орсон юм да. Тоогүй чинь болуудаа түрэн сэлдэгч байж үү, тий. Жичгэн болчмор жив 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 дээрүүд нисээ чад. За, за, тоогүйсэн. Тоогүй жахгүй. За, найд жив, машин барин, эхлээ бий барин шүү, дараа жив барин шүү. Машин насаа гарч жив. За, ингээд тоо хоёр дагтаа болж нисэн шүү, за. Дагтаа болж. За, чи загас болж явна шүү, за. Хараа, ингэж явна. Ингээд. Чи бааугаа, чи динозавр болно шүү. Зүйтэй.
одоо нааш яваа. Шүт. Энэ дундуур нь явчих та. Гурваа ий, ширийн дундуур. Яатгара яатгара. Та хүн даваа бам хүшээ. Та нааш яваа. Сүтти явах хүшээ. Оо, чиийтэ баярлаа. За одоо ингэ хоёр тагтай хэрхэн нисхийг харья. За, нааш яваа буугаад ир та хоёр. Буугаад ир штэ. За, буугаад ир. За одоо нисэн шүү. За тагур гуруулаа нисчих. Төглөө минь авчи би. За нисээрэй. 1 2 3 ий нисээрэй. Нисээч. Нисээч ди нисээд гарэ. Ээ чи ди яваад гарэ. Уучлаарай яваа ээ чи ди. За алдаа шилдэггүй. Оо, зөөхөн маань дүүл. За баярлаа. Баярлаа. Чи ди юу та? Тэрэ ээ чи ди. Ээ та тахны ди цаур юм чи. Яаж чи? Ээ чи ди. Яагаад вэ? Гэт. Нашиорото. Нашиори. За хөтлөмөд. Бүгд айлчих юм бай. За дээшээ байж гараа. За хүүхдүүд одоо ингэж бүгдээрээ ёслий заа юу. За тайцсан дээр чинь ёсөлдөг байхгүй юу? Буцаж орхоос өмнө. За 1 2 3 и. Гэт ингэж ёслий шүү за. За 1 2 3 и. Кисний дараа ингэж ёслий шүү за. За 1 2 3 и ойлгосны хөвгдүүдээ за 3 и гэж зэрэг ёслөх шүү за 3 и гэж зэрэг яг зэрэг ой за гоо бодоггүй ой үг дуустал нь чагнал та за 1 2 3 и гэж бүгдээрээ ёслөх штий бодоггүй байна
хэрэгтэй. Хэр одоо хүүхдийн хамгийн сайн титмтэй одоо хааны титмтэй. Бүгд түшиг хэмээ. Өөрийн сайн амттай сайн тоорхоо бид өсмөрөө. Заагт тоорхоо бүгдээ өгч авцгаая. Эрүүлэг аж ахуйн энэ хорвогийн хамгийн сайн сайн бүгийн хүсье. Өнөөдөр нэг жил боллоо. Нэг жилийн ойгоо миний хүү дөлгөөнтэй миний удам үргэлжлэл тулд төсөг хоёр хүн маань ингээ уруула нэг өдөр ойгоо тэмдэглэж байна. Иннээс цааш олон жилийн ойг бид хамтран тэмдэглэх болтугай. Хүүхдүүд маань өсөн төрөнд аав ээжтэй ачтай буянтай ерөөлтөө шахан өсөж хүмүүжээрэй гэж өөр өсөж байна. Хоогоо хоёр хүүгээ аваад хүрээд ирэхгүй юу? Өөн нэг бэлэг өгье гэсэн. Энэ аж модоос их тийм дурсамжийн медаль өгөөд ирлээ. Өөнөөс жилийн бэлэгтээ нэг морь бэлдсэн. Тэгээд морийн хүзүүнд нь зөөж өгье. Би ч бас сэтгэл хөдлөлд сайн ярьж чадахгүй. Уулын нэгэн сайн өвдөг нөхрөөс одоо жоохон өксөрөд байгаа мó яагаад байгаа сайн ярьж чадахгүй. Монгол хэлний багшаас бас үг сонсоод зүгээр бодоо гэж бодож. Итээр хоёр ачуугийн төрсөн өдрийг тэмдэглэхдээ миний хүү бид хоёр тэгээд битээрийн хот үндсэндээ өнөөдөр энэ арга хэмжээг бас цохон гаргаж байгаа. Битээр хот байсан учраас бас очин маягаар хэлсэн. Тэгээд битээр бас энэ Мегур сүрэнгийн долоон тайжууд гэдэг ураг овгийн маань одоо удам ухсаа залгаад миний ганц хүү цааш ингээд гэр бүлтэй хоёр удам залгах хоёр хүү төрүүлж өнөөдөр Мягмурсүрэн битэрийн ахтүүгээс гадна миний худууд миний бэрийн талын бид нар бүгдээрээ ингэж бас худ ураг болж ахтүү болж байгаад одоо маш их баяртай байна. Тэгээ энд хором цөмжилсэн ахтүүд маань та бүгд маань бидний үр хүүхдүүд миний хоёр ач миний хүү охин хоёр бүгдээрээ эрүүдэнх ад жаргалтай байж хэдүүлээ таан ингэж баяр жаргалтай бэлгтэй өдр уулзч явахын өрөөлийг бас өргөн дэвшүүлж байна. Тэгээ ингээ та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлье. Өөрсдийн дагуулж яваа санаа сэтгэлд таарсан юм ахгүй бол бас тэмээж мэднэ гэж бодлоо. За тэгээд
бэртээ хүүдээ их баярддаг шүү. Би мэрээрээ бахархдаг. Миний бэр бол ажилсаг хичээнгүү үнэхээр удам сайтай учраас энэ хоёр хүүгээ маань ийм сайхан өсгөн хүмүүжүүлсэн байгааг та бүхэн хараад мэдээжээ хэрэг бахархж байгаа бахаа. Би бэртээ маш их хайртай. Бэртээ баярлалаа. Бэртээ ад жаргал хүсье. Хүүгээгээ төрсөн өдрөө бэртээ би их хайртай шүү гэж дахин дахин хэлье. Манай нөрчөөр нь их ортон төсөв. Эрэгчлээс чинь дараа дараа зүйлс тэгээ бүгдээр нь үүлээ нийлээ төсөв хийж байгаа. Тэгэхээр шиг байна. Э үлцэрсэн даа хүн дээр чинь байх та өнөөдөр ингээд замстай сайхан байна. Хүн төгтөө жоохон чичг мэдэл өгье дөө. За. Come on!